Одоогоор шалгалтын дүн эцэлж яагаагүй байна. Урчилсан одоо мэдээ авч байгаа юмар бол ямар нэгэн сэжигтэй зүйл илрээгүй. Лабораторийн шинжилгээний дүнгийн бол нэг 40-50 гарч чад байгаа, 60-50 эрт 7 хоногт гарна. Одоогийн урчилсан лабораторийн шинжилгээний дүнгүүдээр бол ямар нэгэн эрсдэлтэй зүйл илрээгүй байна. Эцсийн дүн одоо 24-5 гэхэд гарч чана, 13 гэхдээ одоо бид гарах зорилт тавьж ажиллаж байна. Гэхдээ бид энэ бол лабораторт ямар нэр төрлийн бүтээгдэхүүн оров, тэрийг одоо лабораторийн бүх шинжилгээ одоо шаардлагатай эрсдэлтэй үзүүлэлтэд тогтооход чинь тэр тухайн бүтээгдэхүүнээсээ болоод тухайн тодорхойлох гэж байгаа үзүүлэлтээсээ болоод лабораторийн зайлшгүй одоо цаг хугацаа орон зай хэрэгтэй. Тэрийг бол одоо тухайн бүтээгдэхүүн дээр явж байгаа учраас яг тэд тоногийн дараа гэдэг юм уу. Одоо зүгээр механик юугаар одоо энд хоёр цаг болоод ингээ гараад ирдэг гэдэг тийм байхгүй учраас яг одоо лабораторийн шинжилгээ бол ижүүрэн тэтгэл гараад дуусчихна гэхэд бас учир дутагдлаа.